Монгол улсын боловсрол соёл, шинжлэх ухаан, спортын яам. Ихтэйд сургууль, коллежийн захирал нарт чиглэл хөрвүүлэх тухай. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн бэлтгэл ажлыг хангах 7 дугаар сард ихэнх нутгаар орсон Адар бороо байгалийн гамшигын улмаас аймаг нийслэлд үер бууж, иргэд амнасаа алдан, авт зам, цахилгаан сүлжээ, байгууллага аж ахуйн нэгжид ихэнх хохирол учирч байгаа тул болцсошгүй эрсдлээс сэргийлэх, үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах үүднээс анхааруулж байна. Үүнд оюутан суралцагчдыг амарч явах хугацаанд анхаарал болгоомжтой байж, үер усны болон гал төмрийн аюулд учрахаас урьдчилан сэргийлэх, гэмтэргээс урьдчилан сэргийлэх архитан согтууруулахтай тэмцэх талаар сургуулийн хэмжээнд зохион байгуулах ажлын төлөвлөгөө, чиглэл гарган мөрдөн ажиллах. Суралцагчдыг архитектгүй аюулгүй орчинд аж төрөх талаар уриалга, зөвлөмж гарган хэрэгжилтийн үр дүнд хяналт тавих. Хөдөөхээр амралт цуслан, голын сав, жуулчны бааз, зочид буудал, цэнгэний газруудад нийтийг хамарсан амралт зугаалаг зохион байгуулах, хэв журмын зөрчил гаргахгүй байх. Байгууллагын удирдах албан тушаалтан 8 дугаар сарын 1 гэхэд ажилдаа орж, энэхүү чиглэлийн хүрээнд авч хэрэгжүүлсэн ажлын тайланг 2018 оны 8 дугаар сарын 20-ны дотор дээд боловсролын бодлогын газарт ирүүлэхийг хүсье.